14 доллар очсон уу? За, Баруун Баян сум зохион байгуулж байгаа Өвөрхангай аймгийн 2024 оны Говийн бүсийн уралдааны хурдан эх насны морьдын уралдаанд бүртгэгдсэн хурц хурдан морьд уралдааны замд гарсан байгаа. За, хэдхэн мөчийн дараа хурдан эх насны морьдын уралдаанд бүртгэгдсэн 33 алтан туурт эргэнэ. Нийтдээ 33 морь бүртгэгдэж уралдааны замд гарлаа. За, Өвөрхангай аймгийн арга бариар морийн спортын баячдын холбоо 2026 оны 5 сарын 1-ний өдөр Өвөрхангай аймагт, за, 10 талдаа Монгол түмний морины гишүүдийн оролцолтоор аймгийнхаа төвийн бүсийн дээд 3 насны морьдын уралдааныг бол зохион байгуулсан. За, ингээд Баян Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумд Говийн бүсийн дээд 3 насны морьдын уралдаан зохион байгуулагдаж байна. За, манай үзэж байгаа хүмүүсүүдээ сайхан шеэрлээд олоолаа сайхан үзээрэй. За, Өвөрхангай аймгийн Баруун Баялан сум зохион байгуулагдаж байгаа өнөөдрийн уралдаанд бол Өвөрхангай аймгийн сумдуудаас гадна Дундговь аймаг, Төв аймаг, за, Улаанбаатар хотоос бас морьд ирсэн байгаа харагдаж байна. За, энэ дунд юу хонгор морил Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын уяач Цэдэн дэржийн сумын алдарт байж Наран эм мөгийн хонгор гэж морио. За, энэ Хайрхан дулаан сумдаа бас Нарийнтэй суманд бас олон удаа бас айраг төрүүлж ирсэн. Ийм хурдан морь шүү дээ. Энэ алдарт байж Наран эм мөгийн хонгор өнөөдөр говийн бүсдээ ирж тоосоо өргөж байгаа юм байна. За, сая 2026 оны 5 сарын 1-ний өдөр Өвөрхангай аймгийн төв зохион байгуулагдсан аймгийнхаа төвийн бүсийн уралдаанд аргийн 3 дахь удаа оролцсон Өвөрхангай аймгийн Тарагцсан аймгийн алдар байж Важины Бум Намбууг хурд сууж байгаа Өвөрхангай аймгийн Хужирцэн оюуч Бадаршгай очрын хоёр морь түрүү мордож байгаа харагдаж байсан. За, тэгээд Өвөрхангай Богод Баруун Баялаа Төгрөг 30 ус гээд сант гээд Өвөрхангай аймгийн Говийн бүсийн хурдан морьдын Говийн бүсийн одоо хурдууд бас нэлээд олноор ирсэн байна. За, өчигдөр Баянхонгор аймгийн Баянлаг сум буюу одоо энэ Баруун Баялан суманд та бол баруун урдаараа бол хийл залгаж оршдог Баянлаг суманд Баянхонгор аймгийн Говийн бүс оролцсон учраас бол баруун Баянхонгороос бол одоо өнөөдөр бол их олон морьд бас ирээг баг харагдаж байна. За, энэ цагаан каск малгайтай хүүхэд унтсан хүрээ халдсан морь Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын морийн спортын оюучтай холбооны тэргүүн Лувсандэржин Бат-Эрдэнэ хүрээ халдсан морь байна. Өөрийнх нь унагаа адуу. За, сумын баяр наадамд бас 2 3 түрүү харигтай ийм хурдан үлэг өнөөдрийн баяр наадамд мордсон байна. За, энэ дунд 55 дугаартай бор морь Өвөрхангай аймгийн Богод сумын уяач Баттулгын Баясгалангийн бор морь шүү үзэгчтэй. Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын Монгол улсын тод монол уяач Монгол улсын тод монол уяач Ононгийн одоо Дамдаржаагийн Ононгийн одоо унагаа адуу. Өнөөдөр бас нэлээ дээгүүр л уралдах морьдын тоонд бол одоо энэ бор морь орж ирж байгаа. За, Өвөрхангай аймгийн Хархорын сумд одоо 2026 оны 5 сарын 8-ны өдөр Өвөрхангай аймгийн хойд бүсийн одоо баруун хойд бүсийн одоо бага 3 насны бүсийн уралдаан болно. За, 15 сарын 10-нд Өвөрхангай аймгийн Богод суманд Говийн бүсийн бага 3 насны морьдын уралдаан зохион байгуулагдана. За, Өвөрхангай аймгийн 12 морийн спортын оюучтай холбоо энэ жил дөрвөн бүсийн уралдааныг бол. Зохион байгуулж байгаа. За, Баруун Баялан сумын тэргүүн Баруун Баялан хорд одоо морин спорт баяжтай холбоо өнөөдөр Баруун Баялан сумынхаа хурдан мордын уралдааныг сумынхаа одоо иргэдийн төлөө зохиож засаг даргын тамгын газар, за цагдаагийн байгууллага, хүүхдийн байгууллага дээр олон одоо бас байгууллага хамтын хүчин дээр одоо бас Баруун Баялан сум Дүүрэнгэ аймгийн 2026 оны оюун бүсийн хурдан мордын уралдааны за дээд насны ангиллын мордын уралдаан зохион байгуулагдаж байгаа. За, тэр өнгөн дээр хамгийн наадтаар хонгор морь одоо явж байна. За, энэ Өвөрхангай аймгийн Тарагцын аймгийн алдарт биш Балжин бом намбуу гэж оролцоож байгаа. Өвөрхангай аймгийн Уян сумын аймгийн алдарт яаж Тоомын Пүрэвсэрэнгийн хонгор морь уралдааны дунд гарсан байгаа харагдаж байна. За, энэ гурван морины цаад наадталаас гуравт одоо нэг хул морь одоо Өвөрхангай аймгийн Сандсан аймгийн алдартай Санжирын зэндэмний хул морь хул морь байна. Цаад талд нь энэ Хөвсгөл аймгийн уугуул, Бүрэн нутаг сумын уугуул, Өвөрхангай аймгийн Арвайхэр сумын харьяат, Арвайхэр сумын Арвайхэр хотын хотгорчлолтын дарга Золбоогийн боорл морь мордсон байгаа харагдаж байна. Өвөрхангай аймгийн Тарагт сумын, Өвөрхангай аймгийн Санд сумын аймгийн алдарт байж Дулмын Баттөржийн Санжаагийн хар морь гэж, за бага наснаас олон одоо аймаг бүсийн наадамд бас хайрагдаж төрүүлсэн хар морь одоо бас өнөөдөр одоо говийн бүс дэрж хоёрхан бүсийн уралдаанд бас бүртгэгдэж гарсан байгаа харагдаж байна. За, 20 дугаартай хонгор хул морь бас уралдааны замд одоо гарсан. За, ер нь гараа бол одоо гараан дээр бол ерөнхийдөө ирж байгаа юм байна. За, хул морь бол одоо Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын яаж Санжаагийн хул морь гэж байгаа. Өвөрхангай аймгийн Баянгол сумын аймгийн алдартай Өлзий хүүгийн Токугийн унгаа одоо 20 дугаартай хул морь наадлын 50 бүтэлцэн явж байгаа хул морь шүү. За, тойроод зогсчих цаалаар нь. За, ингээд гарааны 6 дээр ирж байна. Манайхан сайхан шээрлээд олуулаа сайхан Өвөрхангай аймгийн Баруун Баялан сум зохион байгуулж 2026 оны аймгийн бүсийн уралдааныг үзээрэй. За, 8 дугаартай Бор морь одоо энд одоо оршилж байна. Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын алдар доош Эрдэнэбатын Мөнх далайгийн бор морь. За, бүрэн дүүрэн 18 км-ээс уралдаж байна да. 18 бол хангалттай байжээ. А? Бараг ч 19 гэнэ машины биелээр үдийг зааж байгаа юм байна. Яа, ингээд газартаа ирлээ. Гарааны газар дурхай дээр ирсэн байгаа. За, энэ чинь хоёр талаараа орох гээд байх юм. Уг нь цаад талаараа нэг мөр орчихгүй. Тавиач нар буруу хөтөлж орж иж байгаа наадах мөртүүдийг. Төв аймгийн заамрын хоёр халтар хоёр морь одоо орж ирж байна да. Энэ хоёр морь өнөөдөр хэрэг тарина да. Төв аймгийн Заамар сумаас одоо ирж уралдаж байгаа. За, сумын албардаа шинэ бандийн одоо шурлуулж байгаа хоёр хоёр морь бол сая наадлаар одоо орж байгаа харагдаж байна. За, ингээд хурдын их насын морьдын уралдааны төв ирэх гээд одоо бэлэн болсон бол болно ингээд зогсчих. За, галтайхан ганган шиг хийморьтэйхэн уралдаан болно да. Төхөөрөмж нараар бүгдийг сайхан оруулсан. За, тэр бол одоо азаны уралдаан хөгжмөө. За, цаатлын нэг морийг оруулчихвал. За, тэр бор морь за төхөөрөмж уулаа хорж илүү. За, энэхүү эрхэм үзэгчид Өвөрхангай аймгийн Баруун Баялан сум зохион байгуулж байгаа 2026 оны аймгийн бүсийн уралдааны хурдан их насны морьд одоо гарааны 6 дээрээс ирсэн. Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын сумын алдарт байж Эрдэнэ далай мөнх далайгийн одоо хурдан бор морь одоо хурдан их насны морьдын уралдааныг хөтлөөд одоо гараад ирлээ үзэгчид. За, наадлаар дахиад одоо бор морь одоо орж ирсэн шүү үзэгчид. За, тэр одоо бор морь бол одоо түрүү та бүхэнд бас хэлж байсан одоо хурдан бор морь одоо гарч ирсэн. Өвөрхангай аймгийн Батөршгийн оршихын очрын одоо хурдан хээр морь ойртож яваарай. За, хээр морь одоо бас өнгөн дээр одоо гараа авчих шиг боллоо. За, ингээд одоо энэ Өвөрхангай аймгийн Богод сумын яаш Тулгийн Баясгалангийн одоо хурдан бор морь одоо бас өнгөн дээр одоо гараа явчихсан. За, дундуурхан одоо урагшилж байгаа морьдуудыг харж байгаа. Наадлаар хоёр дугаартай уралдааны дүн орсон Өвөрхангай аймгийн Баруун Баялан морин спорт хоёр холбооны тэргүүн Цусан мэржин Бат Эрдэнэ одоо хурдан хөрөө халзан морь бас нэлээд ширэг үлдээн дунд одоо урагшилж байгаа харагдаж байна. 10 дугаартай хурдан хээр хар морь дундуухан одоо урагшилж байгаа үзэгчид. Энэ Өвөрхангай аймгийн Төгрөг сумын аймгийн алдар доош.. Дуламын Жинхүү Санжаагийн одоо хурдан хар мар одоо урагшилж байна. Дунд тэр 20 дугаартай хулмар одоо дундуурхан одоо урагшилж байна. Өвөрхангай аймгийн Хайрхан Дулаан сумын үеэж Санжаагийн хулмар гэсэн байх. Өвөрхангай аймгийн Баянхул байж Өлзөөгийн Цогкогийн одоо хурдан унагаан одоо хулмар одоо сэнд урагшилж байна. Жоохон ойртоод одоо яваарай. За 100 дугаартай энэ шар чийж хар мар бас одоо энэ дундуурхан одоо урагшилж харагдаж байна. Өвөрхангай Дундгой аймгийн Сайхан сумын алдарт яаж Эрдэнэ Лхамсарангийн одоо хурдан морь одоо урагшилж байгаа. За наадлаар энэ одоо энэ цагаан каск малгайтай өгөл үндсэн хурдан үрээ халдсан морь Өвөрхангай аймгийн Баруун Буян мөрийн спорт баяж холбооны тэргүүн Усан Наржин Бат Эрдэнэ хурдан морь. За энэ морьдуудын өнгөн дээр халтар морь одоо гарч ирсэн байгаа. За энэ Төв аймгийн Заамар сумын алдарт яаж Нармандахын Жамбал төчрийн одоо хурдан морь сумын алдарт баяж Болзэргийн шинэ байна одоо яаж ойлгон тааруул ойж хурдлуулдаг. За Үзүүрийн нэг арваад морь одоо хурдан их насны морь урдааны хөтлөөд гарсан. За архнаас нь харуулад урагшлаа. За цаашлаар тэр 24 дугаартай хурдан зээрдмэр одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За мөн одоо бас энэ хэний 88 дугаартай хурдан хулмар одоо гараад ирсэн одоо урагшилж байна. За энэ 88 дугаартай хурдан хулмар одоо гараад ирсэн. За 19 дугаартай уралдааны дунд Өвөрхангай аймгийн тарагдсан мөр яаж Баторшгийн оршихын одоо хурдан хээрмэр одоо өнгөн дээр одоо гараад ирсэн. За 22 дугаартай хурдан хулмар одоо бас үлгэрийн мөрдүүдтэй гарч ирээд урагшилж байгаа харагдаж байна. За одоо жоох ойртоод яваарай. За ойртоод ингээд энэ морьдууд харуулчихъя. За 88 дугаартай уралдааны дунд хулмар одоо бас энэ дундуур одоо гарч ирээд урагшилж байгаа. Энэ бол одоо Өвөрхангай аймгийн 10 хэрсэн байж Дэмбэрэл давгийн Ламдражийн одоо хурдан хулмар энэ дөрвөн морины өнгөн дээр одоо урагшилж байгаа шүү үзэгчтэй. Өнгөн дээр одоо урагшилж байна. За энэ 6 7-гийн мөрөн дээр бормор одоо урагшилж байгаа. 8 дугаартай уралдааны дунд дурдсан бормор одоо урагшилж байгаа. За энэ бормор бол Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын яаж Эрдэнэтийн мөнх далайгийн одоо хурдан бормор одоо урагшилж байгаа маа. Бормор одоо гараад ирсэн. За өдрийн 3 мөрөн дээр очиад байгаа хөө. За ингээд хурдан их насны мөртөө уралдааны за бормор 3 дээр одоо гараад ирсэн. За энэ бормор бол одоо Өвөрхангай аймгийн Богод сумын яаж Батболгийн Баясгалангийн одоо хурдан бормор одоо гараад ирсэн. За цаатлаар одоо тэр 22 дугаартай хулмар гараад ирсэн. Энэ хэний хулмар мөн чиг байх юм. Өвөрхангай аймгийн Төрөг сумын яаж Хацаг уул гэдэг мөндөө үзэгчтэй. За энэ 22 дугаартай уралдааны зам мурдсан хулмар Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын уяаш Чивгэн Бачула Баатар чулууны одоо хурдан хулмар байна. 3 дээр одоо гараад ирсэн. Энэ Өвөрхангай аймгийн Төрөг сумын Харцаг уул гэдэг мөр мөн шүү үзэгчтэй. Өвөрхангай аймгийн Харьяат Монгол улсын арсан Бян бутганы Харцаг цолны медаль баяр наадам төрүүлээд Харцаг цол одоо Харцаг цол одоо медаль наадам төрүүлээд одоо харцаг нэртэй болсон хулмар одоо цаалаар одоо гараад ирсэн байна. Өнөөдөр одоо Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын засаг дарга гараад ажиллаж байсан Дашчивгийн Баатар чулууны нэр дээр одоо мордсон байна. За өнгөн дээр Өвөрхангай аймгийн тарагдсан аймгийн алдарт баяач Балжин нэмэн бом намбууг уйж хурдлуулж байгаа. Өвөрхангай аймгийн Хужир сумын ояаш Баторшгийн очрын одоо хурдан хээрмэр хөтөлжээ үзэгчтэй хөтөлсөн байгаа харагдаж байна. 3 дээр Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын ояаш Эрдэнэтийн Мөнх далайгийн одоо хурдан бормор 3 дээр одоо гараад ирсэн. За жоохон ойртоод арын мөрдүүд харуулъя. За ингээд Баторшгийн очрын одоо хээрмэр 2 дээр Баатар чулууны одоо хурдан хулмар 2 дээр, за ардын Мөнх далайгийн бормор. За ингээд арын мөрдүүд одоо орж ирсэн. За араас одоо нэлээн ширэг үлдөө хөрмөр одоо 24 дугаартай хөрмөр одоо Өвөрхангай аймгийн Төв аймгийн Заамар сумын Шинэндэн уяны одоо хурдан халтар морь гарч ирсэн. За 2 дугаартай уралдаан ирсэн Эрдэнэт Лувсан нар Эрдэнэтийн морь гарч ирсэн. Өвөрхангай аймгийн 10 хэр хот огчлтын дарга Золбоогийн одоо хурдан буурлмор одоо урагшилж байгаа. Буурлмор одоо энэ дундуухан гарч ирээд одоо урагшилж байгаа харагдаж байна. За ингээд дундуур явж байгаа морьдуудыг одоо үзэгч та бүхэн бүхэн одоо харууллаа. 66 дугаартай хурдан халтар морь одоо энэ дундуурхан гарч ирээд урагшилж байгаа харагдаж байна. 66 дугаартай уралдааны замд одоо мордсон одоо хурдан морь гарч ирж байна. 25 дугаартай Өвөрхангай аймгийн Төгөрсөн байж Мөнхөлдөн бот Эрдэнэ зэргийн одоо хурдан зээл халтар морь одоо энэ дундуурхан одоо урагшилж байна. За яг наад морьдуудынхаа ард дээр одоо яваарай. За 9 дугаартай уралдааны замд орсон Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын яаж сумын албан наран эм бүгийн онгор морь одоо энд одоо урагшилж байна. 20 дугаартай уралдааны замд одоо мордсон Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын Санжаагийн одоо хулмар одоо урагшилж байна. Цаатлаар одоо 100 дугаартай уралдааны замд одоо мордсон Дундгой аймгийн Сайхан овоо сумын үеэж Эрдэнэ хоёрын Лхамсарангийн одоо хурдан хүрээ халзан морь одоо энд урагшилж байгаа харагдаж байна. За одоо урагшлаад энэ мөрдүүдийг харуулъя. За энэ хийн дээр бол одоо энэ 4 дугаартай уралдааны замд мордсон Төв аймгийн Заамар сумын үеэж Нармандахын жамбал очрын одоо хурдан тэр сумын алдарт шинэ манд одоо үе ойлгон таарлуу үе хурдлуулдаг. За 88 дугаартай уралдааны замд мордсон хулмар одоо энд гараад ирсэн. За Өвөрхангай аймгийн 12 сумын үеэж Дэмбэрэл тавгийн Тамдаржин одоо хурдан одоо олмор бол нэг 10-ын буйран дээр одоо гарч ирсэн. За талаар нь 97 дугаартай хурдан саалмар одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. 97 дугаартай уралдааны зам одоо мордсон хурдан саалмар одоо үзүүрийн мөртүүдээр гарч ирсэн. За энэ Өвөрхангай аймгийн нарийн тээсэн уяач Ганбаатарын Бямбадоржийн одоо хурдан саалмар одоо Ганбаатарын Бямбадоржийн одоо хурдан саалмар одоо гараад ирсэн урагшилж байгаа. За ингээд энэ морьдууд бол одоо нэг үзүүрийн 5 морины ар дээр урагшилж байгаа. 5 морины ар дээр болж байгаа. За энэ шодон сүүлдээ хар морь одоо хүүхдэн тонгойцоо урагшлаад байгаа. Хар морь одоо 5 дээр одоо гараад ирсэн. 6 дээр юм биш үзэгчтэй. 6 дээр одоо гараад ирсэн. За ингээд одоо өнгөмний морьдуудын талаар 98 дугаартай хурдан зээрдмэр 98 дугаартай хурдан зээрдмэр 5 дээр шүү үзэгчтэй. 98 дугаартай зээрдмэр бол Өвөрхангай аймгийн нарийн тээсэн байж Төмөрбаатарын гам багны одоо хурдан зээр татсан морь. За наалтан 4 дээр бол одоо алан морь одоо гараад ирсэн. 3 дээр Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын уяач Дашцэгээн Баатар чулууны хацаг бол хул гэдэг морь бол одоо 4 дээр одоо 3 дээр одоо гараад ирсэн байгаа. 3 дээр одоо гараад ирсэн байгаа. За өнгөн дээр 55 дугаартай хурдан бор морь одоо нэлээд ширүүхэн хүнтэй гарч ирээд одоо үзүүрийн мөрдүүдээр одоо ороод ирсэн. За энэ бол 55 дугаартай уралдааны зам одоо мордсон одоо хурдан бор морь одоо гарсан цагаас хурдан эхнээсийн мөрдөн уралдааны үзүүр дээр одоо гараад ирсэн байгаа. За энэ 55 дугаартай Өвөрхангай аймгийн Богд сумын уяач Баттулгын Баясгалангийн бор морь шүү үзэгчтэй. Баясгалангийн бор морь Монгол улсын тодмол уяач Ононгийн унгаа Өвөрхангай аймгийн Богд сумын уяач Баттулгын Баясгалангийн одоо хурдан бор морь өнгөн дээр гараад ирсэн. Цаалаар нь Батөршин Очирын одоо хурдан хээр морь. За өнөө жил одоо Өвөрхангай аймгийнхаа төвийн бүсэд одоо айган 3 удаа оролцсон морь бол яахан аргагүй цаатлын хээр морь байгаа. Наатайг нь бол одоо Өвөрхангай аймгийн Богд сумын уяач Баттулгын Баясгалангийн одоо хурдан бор морь одоо гараад ирсэн байгаа. Бор морь одоо гараад ирсэн. За ингээд Төв аймгийн Түн сумын уяач Баттулдын Цэрэндогтон одоо хурдан алан морь 4 дээр Өвөрхангай аймгийн Баруун Баялан сум байж Дашцэгээн Баатар чулууны хул морь 3 дээр гэсэн. За эхний дөрвөн морь одоо хурдан их насны мөрд уралдааныг хөтлөөд гарлаа. Төв аймгийн Лүн сумаас одоо үрэлцэн ирж уралдаж байгаа. Сумын алдарт уяач Баттулдын Цэрэндогтон одоо хурдан алан морь шүү үзэгчтэй. За арын морьдууд одоо орж ирсэн. 98 дугаартай уралдааны зумд одоо мордсон хурдан сартай зээрд морь бол өнөөдрийн баян наадам хурдан их нас уралдааны 5 дээр одоо гараад ирсэн. За бүр арагшаа одоо арын морьдуудыг одоо харуулад арханаас нь бүгдийг харуулад одоо урагшилнаа. Хүрээ халзан морь энэний Лувсандоржин Бат-Эрдэнэ хүрээ халзан морь одоо орж ирлээ. За энэ 8 дугаартай Өвөрхангай аймгийн 10 хэрсэн Тэмдэглэл одоо хурдан хул морь одоо орж ирж харагдаж байна. За араас дахиад одоо нэг сайхан 20 дугаартай хул морь одоо түрүү гарсан цагаас өдөр мөрдүүд уралдаад байгаа хул морь Өвөрхангай аймгийн хайрхан дуудаас Санжийн одоо хул морь гэж бүртгэгдсэн байна энэ бүртгэл дээр. За арын морьдууд бол бөөндөө одоо орж ирж байна. За арын морьдуудын өнгөн дээр Өвөрхангай аймгийн 10 хэр сумын хотогчлтын дарга за Хөвсгөл аймгийн Бүрэн дотор сумын уугуул за Долбоогийн буурал морь одоо орж ирж байна. 100 дугаартай уралдааны зумд орсон Дундговь аймгийн Сайхаваа сумын уяач Эрдэнэбаярын Лхамсүрэнгийн одоо хурдан буурал морь одоо энэ морьдуудын өнгөн дээр одоо гараа авчлаа. За тэгээд одоо энэ бөө морьдууд одоо гараа авсан шүү. Цаа талаар 11 дугаартай хар морь одоо бас өдрийн морьдуудтай нэлээд ширүүхэн өлтөө гараад урагшилж байгаа харагдаж байна. За тэр сартай хар морь одоо Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын уяач Дангидын дээр чорлын одоо хурдан хар морь байна. За ингээд одоо хурдан их насны морьдын уралдааны 20-ын буйран дээр явж байгаа морьдуудыг за наа морьдуудаа нэг жоохон ойртуулж харуулаа. Тэгээд одоо урагшилъя хэдүүлээ. За наад морьдуудаа одоо бүгдээрээ сайхан ойртуулж харуулаа. Урагшлая. За 80 69 дугаартай хурдан халиу морь одоо бас талаар урагшил 69 дугаартай уралдааны дунд хурдан морь одоо бас гараад ирсэн байгаа харагдаж байна. За цаа талаар бол одоо энэ морьдуудын өнгөн дээр бол одоо Золбоогийн буурал морь явж байгаа. Дунд аймгийн сайхан овоос уяач Эрдэнэбаярын Лхамсүрэнгийн одоо хурдан хөрөн морь одоо урагшилж байгаа. За энэ морьдууд одоо урагшил бас одоо өдрийн морьдуудаар одоо очиод бас уралдахыг байх газаргүй. За энэ морьдуудын өнгөн дээр цаатаа уртлагдаг хийстэй халтар морь одоо урагшилж байгаа шүү үзэгчтэй. Халтар морь одоо урагшилж байгаа. За тэр одоо халтар халиу морь 69 дугаартай Өвөрхангай аймгийн Богд сумын уяач Даваасүрэнгийн Баяр сайхны аймгийн алдарт байж Баяр сайхны одоо хурдан зээрд морь байна. 9 дугаартай 89 дугаартай уралдааны зумд одоо 89 дугаартай 69 дугаартай халиу морь одоо ороод ирсэн харагдаж байгаа. За одоо урагшлаа. За одоо ер нь жоохон урагшлаа. За энэ дундуур бол 20 дугаартай уралдааны зумд одоо мордсон. За түрүү одоо гарсан цагаас үзүүр дээр одоо авч уралдаад байгаа Өвөрхангай аймгийн хайрхан дуудаас минь Санжаагийн хул морь гэдэг бүртгэлтэй морь бол энэ одоо 10-ын буйран дээр одоо урагшилж байгаа юм аа. За энэ ад морьдууд ойртоод үзүүрлэг одоо явчихнаа. За 97 дугаартай хурдан халтар морь одоо энэ дундууд урагшилж байна. 88. За 97 дугаартай саарал Өвөрхангай аймгийн нарийн тээсэн байж Ганбаатарын Бямдэржийн одоо хурдан саарал морь энэ хамгийн анхнаас одоо урагшилж байгаа. За 88 дугаартай хурдан хул морь одоо бас энэ бол одоо урагшилж байна үзэгчтэй. За энэ одоо 88 дугаартай хул морь бол одоо Өвөрхангай аймгийн 10 хэрсэн яаж Дэмбэрэл давгийн Тамдэржийн одоо хурдан хул морь нэг 10-ын ийм 8 9 буйран дээр. Урагшилж байгаа. Түүний урд дээр хоёр дугаартай ордон морь ороод ирсэн. За энэ одоо хоёр дугаартай хүрээ алзан морь одоо Өвөрхангай аймгийн Баруун Баялаас морин спорт баярт холбооны тэргүүн Тувсан Бат эрдэнэ одоо хурдан хүрээ халзан морь юм байгаа шүү. Хүрээ халзан морь чинь бол одоо үндсэндээ 2 4 6 8 9 дээр одоо урагшилж байгаа юм байна. За энэ Төв аймгийн бас одоо ирж уралдаж байгаа шинэ мэндийн үеж уралдаж байгаа Төв аймгийн заамарсан байж Нармандахын Жамбал одоо урдан халтар морь одоо үзүүрийн морьдүүдээр ороод ирсэн байгаа шүү. За 8 дугаар ордон бор морь бол Өвөрхангай аймгийн хайрхан дулаан сумын яаж мөнх далайгийн бор морь нэлээ одоо хөнгөнд одоо уралдаж байгаа жоохон хойшилсан байгаа харагдаж байгаа. Мөнх далайгийн бор морь. За цаатлаар одоо шинэ мэндийн үеж уралдаж байгаа Жамбал очрын одоо урдан халтар морь урагшлах зай цаатлаар одоо тэр мөнх далайгийн бор морины одоо ард дээр ороод ирсэн байгаа харагдаж байгаа. За жижигхэн хар морь одоо хүүхэд монголч номер үзэгдэхгүй байгаа хар морь одоо урагшлаад байгаа. За үзүүрийн дүб морь руу төгөхгүй. За сартай тэрд морь бол одоо энэ дунд одоо урагшлаад байгаа. Жижигхэн сартай тэрд морь. Энэ нөгөө Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын уяаж хэний мөн үзүүр шиг авардын дээр тий авардын дээр тий үзүүр шиг авардын дээр Өвөр авардын дээр морь 5 дээр одоо ороод ирсэн байна. За ингээд Төв аймгийн Лүн сумын уяаж Бат-Урдын Цэрэндагтын алаг морь одоо 4 дээр одоо шүү дээ. Алаг морь бол 4 дээр орсон. Төв аймгийн Лүн сумын уяаж Бат-Урдын Цэрэндагтын одоо хурдан сартай алаг морь бол 4 дээр ороод ирсэн. За харцах бол 3 дээр шүүдэг шүү дээ. Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын Баруун Баялан сумын засаг даргаар одоо ажиллаж байсан Дацэгэн Баатар чулууны одоо урдан хол морь бол одоо гараад ирсэн байгаа. За энэ одоо тогтохын хөлзөр орших оёо ойлгон тааруул тогтохын хөлзөр орших одоо оёо ойлгон тааруул уяж хурлуулдаг. За үзүүрийн хоёр морийг одоо харуулнаа. За ингээд Өвөрхангай аймгийн Тарагцсан аймгийн алдартай байж Балжин намын бом намбууг уяж хурлуулж байгаа. Өвөрхангай аймгийн Уйжур сумын уяаж Батөршигэн очрын одоо хурдан Хээрмэр хоёр дээр үзэгчтэй хоёр дээр одоо гараад ирсэн. За хурдан одоо их насны морь уралдааныг Өвөрхангай аймгийн Богод сумын уяа сумын алдартай байж Баттулган баясгалангийн одоо хурдан бор морь одоо хөтөлсөн байгаа үзэгчтэй. Амар жаргалын Баттулга гэдэг одоо алдарт уяа солигон тааруул уяж хурлуулдаг. За энэ одоо Богод сумынхаа 100 жилийн буян наадам аман үзэнд одоо оролцож исэн. За энэ одоо сум аймгийн олон одоо айраг төрүүтэй ийм одоо ордон бор морь бол ингээд Өвөрхангай аймгийн 2026 оны аймгийн бүсийн уралдааны хөтлөөд үзүүрийн хоёр морь гараа явцаа. За ингээд Өвөрхангай аймгийн Богод сум байж Баттулган баясгалангийн бор морь Өвөрхангай аймгийн Хужир сумын байж Батөршигэн очрын хээр морь гэсэн хоёр морь гараа явцсан. За ард дээр нь Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын уяж Ташцүгэн Баатар чулууны одоо хурдан хул морь 3 дээр 4 дээр Төв аймгийн Лүн сумын байж Бат-Урдын Цэрэн тогтон одоо хурдан морь ороод ирсэн. Цэрэн тогтон хурдан морь ороод ирсэн байгаа. За арын морьдууд одоо нэлээ ширүүг хөлдөө одоо орж ирсэн. За нөгөө хэний мөнх далайгийн бор морь дахиад ороод ирсэн байна. 5 дээр энэ Төв аймгийн Лүн сумын уяач Нармандахын Жамбал очрын одоо хурдан халтар морь 5 дээр ороод ирсэн байгаа харагдаж байна. Авар зэдийн дээр морь одоо 6 7-гийн мөрнөр одоо урагшиж байгаа юм болов 7 дээр одоо урагшилж байгаа харагдаж байна. За ингээд эхний 7 морь одоо гарлаа үзэгчтэй. Эхний 7 морь бол хурдан их насны морь уралдааны хөтлөөд одоо арын морьдуудаас сэргэн болсон. За 8 дээр 24 дугаарт хурдан зээрдмэр одоо орж иж байгаа. Хүрэн зээрдмэр одоо 24 дугаарт уралдааны зумд одоо орсон хүрэн зээрдмэр одоо орж иж байгаа харагдаж байна. За энэ одоо сурагчлаад үзүүрийн морьдууд очиод бас уралдаан хийх морь да. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын яаж Тогтохын Отгонбаярын одоо хурдан сартай зээрдмэр байна. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын аймаг алдарт Багаабаатарын уян дээрээс одоо орсон аймаг бүсийн одоо олон айраг төрүүтэй ийм одоо хурдан морь сая одоо үзүүрийн морьдуудаа явцсан. За наад морьдуудаа яваараа. За ер нь одоо энэ морьдуудаа явахгүй бол үзүүрийн морьдууд бол нэлээд шахаатай одоо гараа явцсан. За За 3 дугаартай уралдааны зумд орсон саарл морь одоо эзнүүд урагшилж байгаа. За энэ одоо хээр алан бол одоо төв аймаг энэ Лүн сумын гал дээрээс одоо орсон. За энэ 5 дугаартай уралдааны зумд орсон энэ Төв аймгийн Заамар сумаас одоо ирж уралдаж байгаа. Гантулгын Эрдэнэ тулгийн одоо хурдан халтар морь. За шинэ мэндийн уяаны хоёр морь одоо мордож байгаа харагдаж байсан. Халтар морь энэ улаан бүтэн одоо нэм нээтэй морь Төв аймгийн Лүн сум Төв аймгийн Заамар сумын уяач Гантулгын Эрдэнэ тулгын одоо хурдан халтар морь шүү үзэгчтэй. Сумын баян наадамд одоо бас олон айраг төрүүтэй ийм хурдан бүлэг одоо ороод ирсэн. За түүний урд дээр 97 дугаартай уралдаанд орсон нарийн тээцэн байж Ганбаатарын Бямдаржин одоо энэ саарл морь одоо урагшилж байгаа. Саарл морь одоо урагшилж байгаа. 88 дугаартай уралдааны зумд орсон Өвөрхангай аймгийн Аврал хэрсэн буяаш Дэмбэрэл тавгийн Тамдаржин одоо хул морийн саарл морины урд тал дээр одоо урагшилж байгаа. За түүний урд дээр одоо энэ ногоон цээж нэмнээтэй 98 дугаартай уралдааны зумд одоо мордсон Өвөрхангай аймгийн нарийн тээсэн мөнгө яаж Төмөрбаатарын Гамбагны одоо хурдан зээлд морь одоо урагшилж байгаа. За одоо нэг 10-ын мөрөн дээр явж байгаа морьдуудыг та бүхэндээ харуулж байна. За 20 дугаартай уралдааны зумд орсон Өвөрхангай аймгийн хайрхан талаас байж Санжаагийн одоо хул морь одоо энд урагшилж байгаа маа гэдэг. За одоо урагшлаад одоо өтөрийн морьдуудыг одоо харуулнаа. За нөгөө 24 дугаартай хурдан зээлд морь урагшаа гараа явцсан баг та. Отгонбаярын одоо хурдан зээлд морь одоо бас нэлээд ширүүг үйлдэл өтөрийн морьдуудын араас одоо зөвтгсөн дээ. За дөрөв одоо азраг төрүүлсэн дээ. 24 дугаар уралдааны зам одоо мордсон. Өвөрхангай аймгийн Түр байж сумын алдарт байж Отгонбаярын одоо хурдан зээлдмэр оршиж байгаа. За энэ хар морь одоо бас харагдахгүй оршоод байгаа. За авар цэцгийн зээлдмэр одоо долоо дээр одоо урагшилж байна. Долоо дээр одоо урагшилж байна, тийм ээ. За мөнх далайгийн одоо хурдан бор морь гарсан цагаас хурдан их насан морьтой уралдааны өнгөн дээр одоо урагшилж байгаа шүү. Наадлаар одоо урагшилж байгаа 8 дугаар уралдааны замд одоо мордсон болоор одоо мөнх далайгийн одоо хурдан бор морь байгаа маа үзэгчид таа. Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын сумын алдарт байж Эрдэнэтийн мөнх далайгийн одоо хурдан бор Сүхбаатар аймгийн мөнх огшилтай аймаг үгсийн одоо олон наадамд бас одоо хайрцаг төрүүлж ирсэн ийм одоо урд уулаг. За Төв аймгийн Заамар сумаас одоо ирж уралдаж байгаа Нармандахын Жамбал очир одоо хурдан халдар морь 6 руу ороод ирсэн байгаа харагдаж байна. За мөн одоо Төв аймгийн Лүн сумаас одоо ирж уралдаж байгаа Нарманд хэний Батболдын Цэрэнтогтын одоо хурдан Батболдын Цэрэнтогтын алаг морь одоо гарсан цагаас өнгөн дээр одоо урагшилж байгаа. За энэ дөрвөн морины өнгөн дээр бол Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын Дашцүгийн Баатар чулууны одоо хурдан хул морь одоо урагшилж байгаа. За уяа солиго бол одоо Өвөрхангай аймгийн Төгрөг сумын уяач Өлзөө орших уяа солиго тааруул уяж хурдлуулдаг. За одоо энэ харцаг хул гэдэг нэртэй те аймаг сумын олон наадамд одоо хайрыг төрж байсан Монгол улсын арслан Бямбадогтын одоо харцаг толны баяр наадамд одоо төрүүлээд харцаг хул гэдэг нэр авч ирсэн да. За тэгээд өнгөрсөн жил нэг Өмнөговь аймгийн Мандалай сумын улсын аварга малчингийн наадамд очиж бас миний мэдэхээр айрагдаж байсан гээд ярих юм бол одоо олон наадамд одоо айрагдаад төрүүлж ирсэн. За 8 дугаар одоо бор морь одоо Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын уяач Эрдэнэтийн мөнх далайгийн одоо хурдан бор морь одоо гараад ирсэн урагшилж байгаа. За цаад талаараа Төв аймгийн Заамар сумын уяач Шинэндийн уяж хурдлуулж байгаа. Төв аймгийн Заамар сумын уяач Жамбал очирын одоо хурдан хээр морь одоо 5 6-гийн буйран дээр наад тал дээр Төв аймгийн Лүн сумын уяач Цэрэн дотгийн одоо хурдан алаг морь гэсэн. За ингээд энэ морьдууд бол одоо 3 2 3 4 5 6 дээр явж байгаа морьдууд шүү. За өдөр хоёр морины одоо хөлийг бүгдээ харуулъя. Өвөрхангай аймгийн Баруун Баялаа сум зохион байгуулж байгаа 2026 оны аймгийн гоён бүсийн хурдан морьдын уралдааны хурдан их насны морьдын уралдааныг одоо хөтөлж одоо уралдаж байгаа хоёр одоо их насны морьдын уралдааныг харуулах гэж байна. За хоёулаа одоо бас нэлээ хүүхдүүд нь гаргаж ирээд дарцсан байгаа. Өвөрхангай аймгийн Богод сумын уяач Батбулган Баясгалангийн одоо хурдан бор морь одоо хөтөлсөн. За 2024 онд Богод сумын 100 жилийн буян наадамд аман үзэнд одоо оролцож байсан ийм одоо хурдан бор морь шүү. Аймаг сум орон нутгийн чанартай наадамд бас олон удаа одоо төрүүлж дайрагдж байсан. За ард дээр нь Батбаатар Өвөрхангай аймгийн Тараг сумын аймгийн алдар тааш Балжин бом намбог хурдуулж байгаа. Өвөрхангай аймгийн Хужир сумын уяач Батөршгөө очрын хээр морь гэж. За өнгөрсөн жил одоо Өвөрхангай аймгийн Зүүн Баялан сумын ерөнхий боловсролын сургууль үүсгэн байгуулагдсан 90 жилийн баяр наадам төрүүлсэн. За мөн одоо автохэврийн 100 жилийн баяр наадамд бас Хужиртад одоо бас айрагдсан. За тэгээд өнөө жил одоо хаврын одоо тэргүүн уралдаан болох Өвөрхангай аймгийнхаа төвийн бүсийн хурдан морьдын уралдаанд за 5 сарын 1-ний өдөр айргийн 3-д одоо хурдалсан ийм одоо хурдан улыг бол яахын аргагүй одоо энэ хээр морь Өвөрхангай аймгийн Хужир сумын уяач Батөршөө очрын одоо хурдан хээр морь байгаа. За хоёулаа одоо аймаг сумын наадамд бас олон удаа харагдаж төрүүлсэн ийм одоо урд хурдуулгүй шүү. За өнгөж одоо уралдаж байгаа одоо хурдан бор морь одоо Монгол улсын тод мандаа яш ононгийн одоо унгаа адуу. За харцаг бол одоо 3 дээр одоо орж ирж байна. За арын морьд чинь бол нэлээ ширүүхэн үлдээ. За мөнх далайгийн бор морь одоо хоёр руу ороод ирсэн байгаа харагдаж байна. За мөн одоо Төв аймгийн Заамар сумын уяач Нармандахын жамблын одоо хурдан халтар морь 5 руу ороод ирсэн. За Төв аймгийн Лүн сумаас одоо ирж уралдаж байгаа Цэрэн нутгийн хоёр морь алан морь одоо жоохон хойшилсан байна. За жоохон хөлөөх нь за цаад талд нь авар цэцгийн дээлмэр одоо урагшиж байгаа шиг байна. Авар цэцгийн дээлмэр одоо бас гарсан цагаас бас одоо бас үзүүрийн морьдуудтай бас араас нэлээ нэхээтэй одоо сайхан урагшилж байгаа. За 7 8-ын мөрөнд орж байна. Өвөрхангай аймгийн Тараг сумын яаш Баттэмбэрлийн авар зэдийн одоо урдан дээлмэр Өвөрхангай аймгийн Тараг сумын Монгол улсын алдар дуяаш Батбулгын Нармандын одоо унгаа адуу зээлдмэр одоо цаагуур одоо урагшилж байгаа. Өвөрхангай аймгийн Тараг сумын Монгол улсын алдар дуяаш Батбулгын Нармандын унгаа адуу Өвөрхангай аймгийн Тараг сумын яаш Баттэмбэрлийн авар зэдийн одоо хурдан зээлдмэр 6-гийн мөрөн дээрээ. За Өвөрхангай Төв аймгийн Лүн сумын яаш Цэрэн тогтон одоо хурдан алаг морь одоо хэсэг одоо өнгөний морьдуудтай одоо уралдаж байгаа жоохон хойш болох шиг боллоо. За арын морьдуудыг энэ өөдөд нэг харчих. Барай арай болоо үстэй. За ингээд эхний 7 морь одоо гараа явсан байгаа шүү үзэгчид ээ. Өвөрхангай аймгийн Говийн бүсийн 2026 оны уралдааныг Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын одоо иргэдийн төлөөлөгч дур засаг даргын тамгын газар, за морин спорт, уяачтай холбоо гэдэг олон байгууллагууд одоо сайхан хамтран одоо зохион байгуулж байгаа. За энэ одоо Өвөрхангай аймгийн. Төгрөг сумын одоо яач Отгонбаярын одоо ордон хүрмэр энд одоо орж ирж байна да. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын аймгийн газар доош Баграа газрын нохой цагааны одоо унаган адуу Төгрөг одоо хүрмэр 8 дээр одоо орж ирж байгаа харагдаж байна. За цаа тал дээр нь одоо 20 дугаартай уралдааны зурманд одоо орсон гарсан цагаас Өвөрхангай аймгийн Хайрхамзаан сумын Санжаагийн одоо хурдан хулмар одоо орж ирсэн. За арын морьдууд одоо орж ирж байгаа үзэгчтэй. За араас одоо энэ саарлмар одоо хээрмэр одоо орж ирж байна. За 88 дугаартай уралдааны зурманд орсон. За ер нь одоо өнгөн дээр л уралдаад байгаа Өвөрхангай аймгийн 10 хэрсэн баяш Дэмбэрэл тавгийн Ламдоржийн одоо хурдан хулмар одоо энэ морьдуудын өнгөн дээр одоо орж ирсэн. За дунд нь 15 дугаартай хээмэр Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын яаж Бямбагийн дээр цэрэнгийн аймгийн албад Бямбагийн дээр цэрэнгийн одоо хурдан халуун морь энэ гурав морины цаа талаар одоо орж ирж байгаа байх шүү. Цаа талаар одоо орж ирж байгаа. За тэр хамгийн цаа талаар ягаан цээж энд улаан шар улбар шар чэв юмнээтэй халтан морь одоо урагшилж байгаа. Мөн одоо энэ Төв аймгийн Заамар сумаас одоо ирж уралдаж байгаа. Төв аймгийн Заамар сумын яаж Гантулган Эрдэнэ тулган одоо хурдан Эрдэнэ тулганы одоо хурдан халтар морь одоо урагшлах нэ үзэгчтэй. Халтар морь одоо урагшлах гэж байна. За Өвөрхангай аймгийн Төгрөг сум байж Дотгон Отгонбаярын одоо хурдан хөрмөр энэ морьдуудын өнгөн дээр одоо урагшилж байгаа. За энэ хөрмөр чинь бол Өвөрхангай аймгийн Төгрөг сум байж Тогтхон Отгонбаярын одоо хурдан сартай зээрдмөр Өвөрхангай аймгийн Төгрөг сумын аймгийн алдар байж Багаан одын нохоо цагааны унаган адуу Тогтхон Отгонбаяр гэж одоо сая азрах одоо сайхан уралдаж хээр азрах одоо төрүүлсэн дээ. За одоо урагшилнаа. Төв аймгийн Заамар сумын Төв аймгийн Дүн сумын яаж Цэрэн тогтхон алаг мөрний хөдийнх нь эрчим сулраад өзүүрийн 6 мөрний ард дээр үлдлээ дээ. Алаг морь хэсэг сайхан хөнгөлж байгаа томсолтой нь одоо үлдчихлээ. За одоо үзүүрийн мөрнүүдийн хооронд бол өнтөөхөн сайхан уралдаан болж байгаа. Тал гарсан одоо бүгд л одоо зэрэгцсэн байна да. Нэг нэгэн дээр одоо самбаа дээр үзүүр хоёр морин дээр арын морьд очсон юм шиг байна. За авар зэтийн зээлмэр одоо цаа талаар одоо урагшлаад байгаа шиг байна. Өвөрхангай аймгийн тарагдсан бай яаж Дэм Баттэмберлийн авар зэтийн одоо зээлмэр Өвөрхангай аймгийн тарагдсан бай Монгол улсын алдарт яаж Баттулгийн Наранбатын унаган адуу. За ингээд сум аймгийн орон нутгийн чанартай олон наадманд дайраг дөржсөн. За морьдын яг урдаас нь одоо бороо орж ирлээ те. За эхний тавд морь тасарсан. Өвөрхангай аймгийн тарагдсан Өвөрхангай аймгийн Хайрхан сумын уяач за энэ Эрдэнэбатын мөнх талаагийн одоо хурдан бор морь Сүхбаатар аймгийн Мөнх хаан сувгшилтай бор морь тав дээр одоо урагшилж байгаа үзэгчтэй. За Төв аймгийн Заамар сумын уяач Жамбал очрын халтар морь бол дөрөв дээр одоо урагшилж байгаа. За Өвөрхангай аймгийн Хайрхан Төрөг сумын одоо харцаг бол одоо Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын Давцгийн Баатар чулууны одоо хурдан харцаг уул гэдэг морь бол хоёр дээр одоо урагшилж байгаа. Энэ 900 сумын Сүхбаатарын Дэмчийн унаган адуу шүү үзэгчтэй. Дэмчийн унаган адуу энэ 22 дугаартай уралдааны замд орсон уул морь. За ингээд одоо Өвөрхангай аймгийн Төрөг сумын уяач Тогтхын өлзөө орших уяа сойлгон таарууд уяж уралдуулдаг хул морь одоо өнгөн дээр одоо гарч ирлээ. Өвөрхангай аймгийн 900 сумын харьяатай Дэмчийн Сүхбаатарын Дэмчийн одоо унаган адуу. За цаалт нь одоо Баттулган баясгалангийн Өвөрхангай аймгийн Богод сум Баттулган баясгалангийн бор морь хоёр дээр. За Өвөрхангай аймгийн Тараг сумын аймгийн алдарт байж Балжиннэмэн бум намбууг уяж уралдуулж байгаа. Өвөрхангай аймгийн Хужир сумын уяач Батөршиг очрын одоо хурдан хээр 3 дээр, 4 дээр Төв аймгийн Заамар сумын уяач Жамбал очрын одоо хурдан сумын алдарт байж Нармантахын Жамбал очрын алтан морь гэсэн. За яа элсэн дээр одоо сайхан хөдөлж байна да. Үзүүрийн дөрвөн морины хооронд нэг дөмөкөн уралдаан гарч байна да үзэгч та. За цаа талаар нь хээр морь одоо яваад байгаа. Өвөрхангай аймгийн Хужир сумын уяач очрын одоо хурдан хээр морь харахгүй одоо энэ цагт бас олон сайхан хайраг дөрөв өртөж байгаа. За өөр нь Төв аймгийн Заамар сумын уяач Нармантахын Жамбал очрын алтан морь одоо бас за Төв аймгийн Заамар угшилтай ийм одоо хурдан үл ингээд дөрөв дөр одоо гараад ирсэн. За эндээс нэг барай ороход нэг 2 км гаруй байгаа байхаа. За хоёр чиг гатгаатай бор морь одоо урагшилж байгаа. Өвөрхангай аймгийн Богод сумын 100 жилийн баяр наадамд одоо аман хүзүүнд одоо оролцож байсан. За Өвөрхангай аймгийн Богод сумын уяач Баттулган баясгалангийн одоо хурдан бор морь наадтал нь зөв буруу талд нь одоо зөв талд нь одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд хоёр дээр бол одоо Өвөрхангай аймгийн Төгрөг сумын уяач Бат-Отгон өлзөө оршихуй үеч уралдуулж байгаа. Өвөрхангай аймгийн Баруун Баялан сум байж Тайцүгэн Баатар чулууны одоо харцаг бол хоёр дээр харцаг болж өнөөдөр хоёр чиг гатгаатай хоёрхан байгаа харагдаж байна шүү үзэгчтэй. За Өвөрхангай аймгийн 9 сумын уяач Сүхбаатарын Дэмчийн унаган адуу Монгол улсын арласан тэдэн содны бям тогтохын одоо харцаг Бям хотхоны одоо харцаг цолны баяр наадам дээр одоо төрүүлж одоо харцаг хул цолыг одоо хүртэж байсан нэрийг одоо авч байсан ийм одоо ордон бол яхаа аргагүй энэ одоо хул морь юм гамаа. За Баттулгын баян баясгалангийн бор морь за харцаг хул хоёр одоо жоохон зайлаа. За араас нь бум намбуу алдартын одоо үеч уралдуулж байгаа Батөрчрийн Батөршгоо очрын одоо хурдан хээр морь одоо гарч ирлээ. За цаанаас нь одоо заавар өгж байгаа шиг байна. Жамбал очрын одоо хурдан халтан морь одоо болж байгаа. Үзүүрийн гурван морины хооронд өнтөөгөн уралдаан болж байгаа даа үзэгчтэй. Яа газар арай л болоогүй дээ километр шухуу үлдсэн дээ. За өмнө хоёр морь тавихгүй л гэж байна. Баттулган баясгалангийн бор морь одоо хоёр чиг улмаагаа урагшилж байгаа харагдаж байна. Харцаг цаалт дээр хоёр чиг солимж нэг урагшлаа. За, Төв аймгийн зам амарсан яаж Наранбантын одоо Жамбал очрын одоо хурдан хээрмэр араасан зүтгээд дэш үзэгчтэй. Шинэ баримт алдарт одоо үе шумын алдарт шинэ баримт алдарт одоо энэ хээр мөрний уяа сайлган таарууд уяж хурдлуулдаг. За, өдөрийн дөрөв мөрний хооронд төмөхкөн уралдаан үзүүтэй ганганхан хийморьтой уралдаан гарахандаа үзэгчтэй. Өвөрхангай аймгийн Баруун Буялан сум зохион байгуулж байгаа 2026 оны Өвөрхангай аймгийн говийн өмсийн хурдан мөрдөн уралдааны их насны мөрдөн уралдааны үзүүрийн дөрөв мөр одоо холын мөрдөөс бол одоо арын мөрдөөс холгон тасарсан. Баттулгын Баясгалангийн бормор үзүүр дээр гарч ирсэн. Өвөрхангай аймгийн Богод замын Баттулгын Баясгалангийн одоо хурдан бормор Монгол улсын дод малгай Ононгийн унагад. За, хээрмэр одоо ард дээр нь яваад байгаа. Өвөрхангай аймгийн Тараг цэмийн аймгийн алдарт уяач Балжин нэмийн бум нам бүг уяж хурдуулж байгаа. Өвөрхангай аймгийн Хөлөр цэмийн уяач Бат-Очирын очрын одоо хурдан хээрмэр одоо хоёр дээр яваад байгаа. За, Гарцаг уулыг араас нь явуулаа. Гарцаг уул одоо нэг урагшландаа үзэн шүү. Өвөрхангай аймгийн Баруун Баялан нэг Ташцүгийн Баатар чулууны одоо хурдан хараа хурдан хул одоо явж байгаа. Дөрөв дээр Төв аймгийн зам амарсан уяач Нармандахын за хурдан одоо хээрмэр одоо урагшилж байгаа шүү үзэгчтэй. Нармандахын Жамбал очир одоо хурдан морь. За, бормор одоо зүтгэсэн дайм. За, одоо ингээд бормор одоо үзүүрлээд зүтгэсэн барай ороход нэг 50 метрийн зай 100 метрийн зай үлдсэн зай үзэгчтэй. Өвөрхангай аймгийн Богод замын уяаш Баттулгын Баясгалангийн бормор үзүүргээ үзүүрлүүгээ зүтгэж байна үзэгчтэй. За, бормор өдрийн энэ наадамд өнгөтэйхэн сайхан төрүүлэх юм болов уу? Арын гурав мөрөж уралдах юм болов уу харнаа. За, ингээд Өвөрхангай аймгийн Баруун Баялаа сум зохион байгуулж байгаа 2026 оны Говийн хүмүүсийн хурдан мөрдөн уралдааны хурдан их насны мөрд бариан орж ирэхэд Өвөрхангай аймгийн Богод замын уяач Баттулгын Баясгалангийн бормор түрүүлэн ирж түмэн олныг баясгаж үзэгч рүүгээ жоох яваарай. За, үзэгч рүүгээ яваарай. За, Өвөрхангай аймгийн Богод замын уяач Баттулгын Баясгалангийн бормор өнгөн дээр одоо орж ирж байгаа. Арын гурав мөр одоо бас Чихаатай одоо орж ирж байгаа. За, ингээд Өвөрхангай аймгийн Богод замын уяач Баттулгын Баясгалангийн бормор түрүүллээ. За, Өвөрхангай аймгийн Хужир замын уяач Батөршийн очрын хээрмэр амбуу зүүнд Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын уяач Ташцүгийн Баатар чулууны хулмар айргийн 3, айргийн 4 дээр Төв аймгийн Заамарсан уяач Жамбал очрын Нармандахын одоо хурдан хээрмэр айргийн 4-д одоо хурдалаа. За, 5 дээр Өвөрхангай аймгийн Хайхан дулаан сумын уяач Мөнх далайгийн бормор айргийн 5-д одоо хурдалж байна. За, айргийн 5-д одоо хурдалж байна гэдэг чинь. За, ингээд эхний юм замаар одоо орж ирсэн. За, бас үзүүр дээр түрүүгээ шийдсэн үзүүштэй сайхан уралдаан боллоо үзэгчтэй. За, Өвөрхангай аймгийн Төвөрг сумын уяач Отгонбаярын одоо 24 дугаартай уралдааны зумд орсон Дотгоо Отгонбаярын сартай өрмөр одоо 6 одоо хурдаллаа. Арын мөрдүүд одоо орж ирж байна. За, нөгөө заамрын хээрмэр одоо орж ирж шүү үзэгчтэй. 5 дугаартай уралдаан болсон. За, Эрдэнэ уулын хээрмэр одоо орж ирж байна. 88 дугаартай уралдааны зумд одоо мордсон 12-ийн Дэмбэрэл тавгийн там дөржин хулмар одоо орж ирлээ. За, 11 дугаартай уралдааны зумд одоо мордсон халтар мөр одоо орж ирсэн. Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын уяач Нангидын Дорж хурлын халтар мөр одоо орж ирсэн. За, түрүү өнгөн дээр одоо уралдасан Төв аймгийн Лүн сумын уяач Цэрэн тогтхон одоо хурдан алан мөр одоо орж ирлээ. За, 15 дугаартай уралдааны зумд одоо мордсон Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын уяач Бямбын дээр цэрэнгээ одоо хурдан хээрмэр одоо орж ирж байна. За, ингээд эрхэм хүндэт үзэгчид та бүхэнд Өвөрхангай аймгийн Баруун Баялан сум зохион байгуулж байгаа 2026 оны аймгийн говийн өмсийн хурдан мөрдөн уралдааны хурдан их насны мөрдөн уралдааныг хүргэлээ. Түрүүлж яригдсан мөрдөн эзэдээ уулзаж баярын сэтгэлийг хамтдаа сонсноо. За, үзүүр дээрээ түрүүгээ шийдсэн галтай ганган хийморьтой сайхан уралдаан боллоо. Өвөрхангай аймгийн Богод сумын уяаш Баттулган Баясгалангийн одоо хурдан бормор түрүүллээ. Өвөрхангай аймгийн Тараг цэмийн аймгийн алдар байш Балжин намын бум нам буг уяж хурдуулж байгаа. Өвөрхангай аймгийн Хужир цэмийн уяаш Батөршгийн очрын одоо хурдан хээрмэр аман үзэнд одоо хурдан сайн амжилтыг үзүүллээ. За, харцаг бол одоо Өвөрхангай аймгийн Баруун Баялан сумын Гашцээгэн Баатар чулууны одоо хурдан харцах бол айргийн 3 дээр, за 4 дээр Төв аймгийн Заамар сумаас одоо ирж уулзаж байгаа Нармандахын Жамбал очрын одоо хурдан халтар мөр айргийн 4-д одоо орсон. Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын уяач Мөнх далайгийн одоо хурдан бормор айргийн 5-д одоо хурдалсан. Хаагур орж байгаа лээ. За. За, баяр хүргэе. Аа, баярлалаа. За, бормор өнөөдөр аймгийнхаа говийн бүс түрүүллээ. Аа, баярлалаа. Тэглээ. Өнөөдөр сайхан түрүүллээ. Энэ богдын 100 жил ам үзэж байсан юм. Богдын 100 жил түрүү. Түрүү үү? Тийм, жинстийн 100 жил түрүү Баянхорон Аа, за. жинстийн. Тийм. За, тэгээд одоо бас сайхан баярынхаа сэтгэлийг бас нутгийн олонтойгоо уулзахгүй тий. Аа, нутгийн олон түмэнд баруун болон баялуунчдаа наадмын баярын мэндийг хүргэе. Аа. За, бормор энэ чи хэдэн мөр вэ? Баруун өрнжил 8 настай амир. 8 настай. Хүүхэн дээр явсан тийм. Тэгсэн хүүхэн нэр явсан. Аа. За тэгээд одоо урд уул ханзаргаас эхлүүлээд олон сайхан наадамд бас айраг түрүүлж ирсэн. Тэгээд одоо наадмын юм одоо сайн үргэлжлсээр байна. Хүүхэн нэр дээр бас морь түрүүлжээ тийм. Маш сайхан байна. Хор бороо түшсэн бороо сайхан байна шүү. Тийм байна, сайхан байна тийм ээ. Тийм сайхан байна. За. За. Сайхан. Тэр морь. За мөнх талаан бормор өнөөдөр. За. За баяр хүргэе. Мөнх талаан бормор өнөөдөр бас аймгийн бүсд айрагдлаа. За баярлалаа тэглээ. Би одоо энэ унган чинь Мөнхталаан гэж миний найз юм аа. Одоо наадтар 3 4 дахь жилдээ уягч байна. Олон сайхан том наадамд айрагдаж. Тэрийг бас баярлуулж байгаа мөрөө. За тэгээд нутгийн олондоо сайхан мэндчилгээ дэвшүүлэхгүй тий. Аа. Төрөлх нутгийн түмэн олонд энэ өдрийн сайхан баярын мэндийг хүргэе. Улам морьдноо улам их хурдлах болтугай. За баярлалаа. За Өвөрхангай аймгийн Хужирцэн боёш Батөршийн очрын хээр морь хурлаа нотлоод аймгийн хангай бүс намуу үзүүллээ баярлалаа. Сайхан баярлалаа. За. Наад энэ хурдан хоёр нөө гэж хурлаас мань бодор баярлалаа. Энэ баярлалаа. За. За баруун буйлаачудаа хандаж. Аа тэгээд гоё юм хийж байгаа нийт баруун баялаачудаа тэр наадмын мэнд хүргэе. Гоё сайхан бороо ороод сайхан бай сайхан байна тий. Нар орж ирсэн сайхан болж байна тэгээд. Тэр бүр ам үзүүлсэн баяртай байна уу. За улам их амжилт хүсье. За. Наашаа яваарай. За Төв аймгийн Заамар сумаас одоо хүрэлцэн Нармандахын жамбал очив. За хурдан халтар морь өнөөдөр Өвөрхангай бүс ирж сайхан айрагдлаа баяр хүргэе. Аа баярлалаа. Төв аймгийн Заамар сумаас сумын алдар тойж Жамбал очир гэдэг хүн байна. За хээр мориныхоо халтар мориныхоо тухай. Халтар морь за ярангаа Өвөрхангайд очиж уулзчаад 8-аар орчоод давхар хоёроор ирээд чи дөрвөөр очноо. Аа. Аймгийн алдар тойж бантик байх маань огсон аа. За тэгээд өөрөө ч одоо бас нутгийн олон одоо бас дэмждэг хүмүүс маань одоо сайхан ойр дотны одоо ах дүү төрсөд үзэж байгаа нутгийн олондоо сайхан мэндчилгээ дэвшүүлэхгүй тий. Ах дүү нар болон бүгдэнд их баярлалаа гэж баярлж байна. За олон сайхан айраг түр аваарай. За. Яа шинэ байна. За шинэ байна да. За. За ингээд Дашцэвгийн Баатар чулууны за харцах уул гэдэг морь өнөөдөр бас нутгийн дэвжээн дээр сайхан уралдаж айрагдлаа баяр хүргэе. За баярлалаа. Баруун бүлээн сумынхаа унаг нутагтаа бас ирээд морь айрагдуулсандаа баяртай байна. Тэгээд. За тэгээд бас нутгийн наадам сайхан болж байна. Бороо уралдаа ороо. Харин тийм байна. Өнөөдөр бас нутгийн наадам сайхан бороо уртаа сайхан тэгшэрсэн наадам болж байна. Тэгээд уяач одоо төгрөсөн уяач үзэн орчтой их баярлалаа. Тэгээд. Миний энэ хул морь бол одоо манай дэмчиг найз юм байна. Мунгаа одоо Өвөрхангай аймгийн 900 сум уяач. За олон айраг төрүүллээ. Өнөөдөр бас энэ сайхан Өвөрхангай аймгийн баруун бүлээн сумдаа болж байгаа энэ сайхан нар 3 тэгшэрсэн сайхан наадам бас айрагдаж баярлууллаа. Тэгээд. За нийт наадамчдаа баярлалаа. За сайхан одоо морины энэ хийморь шингэсэн наадмаасаа нутгийн олондоо баруун боловчудаа сайхан ерөөл өгөхгүй. Тийм манай баруун бүлээн сум энэ сайхан өчгийн сайхан улс зүүн бүгдийн сайхан улс гэдэг энэ Алтай хангай сайхан улсынхаа дунд амьдран суудаг сайхан. Өнөөдөр бас манай нутгийн энэ яг даван дээрээсээ бас манай Сүхбаахын морь бас газар айрагдлаа. Өнөөдөр бас нутагтаа морь айрагдсандаа баяртай. Манай баруун бүлээнчүүд морины хийморьтэй сайхан бүхэн хийморьтэй наадмын сайхан хүмүүсээ. Тэгээ та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээ эрүүл их сайн сайхныг хүсье. Дэлгэр сайхан зун болох болтугай. За баярлалаа. За ингээд та бүхэндээ Өвөрхангай аймгийн Баруун Баялан сум зохион байгуулагдаж байгаа Өвөрхангай аймгийн 2026 оны аймгийн одоо говийн бүсийн хурдан морьдын уралдааны хурдан их насны морьдын уралдааныг хүргэлээ. За үзүүр дээр одоо түрүүгээ шийдсэн галтай хийморьтой сайхан одоо уралдаан боллоо. Ингээд их насны морьдын уралдаантай хамт байсан та бүхэндээ баярлалаа. За удахгүй та бүхэндээ хурдан соёол насны морьдын уралдааныг хүргэнэ.